хортон юм ус авчаад байгаа. Засгийн газар бол эмч мэрэгжилтнүүд энэ тэргүй игнэнд ажиллаж байгаа хүмүүс бас тажгүй сан ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар нэг статистик хэлэхэд Нью-Йорк Таймс сонин дэлхийд даяар энэ вакцинжуултын ажил улс орнуудад хэрхэн явж байгаа тухай статистик гаргасан байна. Дэлхийн дундаж нийт хүн амын одоо тухайн улсын 100 хүн дутамд 14 хүн байгаа юм байна. Тун тарьсан 14 хүн тарьсан байгаа юм байна. Монгол улсын хувьд бол Герман, Бельги, Финлянд зэрэг улсуудтай ижил төвшөнд 31 хүн тарьсан ингээд явж байгаа юм байна. Тэгэхээр энэ ажлаа идэвхжүүлээ сайн явуулах хэрэгтэй. Тэгээд нэг 2 3 4 асуулт байна. Цар тахлын үед одоо энэ хүнс хоолоо дотооддоо хангадаг байх үнэхээр чухал гэдгийг бид нар одоо энэ дэлгүүрийн лангу хоосорч байгаа байдлаас харж байгаа бах. Энэ ногоо төмс хүнсний ногоо хоосорч байгаа байдлаас. Тэгэхээр энэ дээр нэг одоо газар тариалангийн үйлрэл эхэлчихэд байна. Энэ газар тариалангийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийг яаралтай вакцинжуулах хэрэгтэй байна шатар сайта. Тэгэхээр энэ ялангуяа дархан сэлэнгийн бүс нутгуудад энэ тариалангийн бэлтгэл ажил таг гацчихад байна. Тэгэхээр энэ дээр ер нь ямар арга хэмжээ авах гэж, ямар бодлого болж байгаа нь усан цог комс маш тодорхой хариулт өгөөч. Хоёрт нь энэ хүнд цаг үед бид нэр энэ байнга чичилж явдаг уул уурхайн салбарынхаа буйнаар л явж ийн л да. Тэгээ өдөрт нэг 1000 машин нүүрс бүгд нарын хятад ард улс руу экспортлж хийж бид нэр орлоготой байх юм. Гэтэл өнөөдрийн байдлаар нэг 50-100 машин явж байна. Цагаан адны бомбд дээр 12 сая тонн нүүрс аварчсан. Хилийн одоо нэвтрэлт их муу багт. Энэ дээр ер нь энэ улсын онцгой комисс тэгээ энэ хил гайлтай холбоотой хүмүүс ямар арга хэмжээ авах гэж байна. Энэ хамгийн гол нь энэ уул уурхайн салбарт ажиллаж байгаа хүмүүсийг яаралтай хоёрдугаар одоо энэ тунгийн хийгээд ногоон бүс болгож хааж ягаад энэ экспортоо явуулж явахгүй бол мөнгөгүй бол бид нар давж гарахгүй шүү дээ энэ хүнд нөхцөл байдлыг. Дэлхийд даяараа юм хүнд байгаа юм чи өөрөө өөрсдийнхөө орлогоор л амьдрах ёстой болно л доо. Тэгэхээр энэ уул уурхайн салбарынхныг бас ер нь хоёр дахь тунгийн энэ вакцинжуулах асуудал дээр тусгай арга хэмжээ ер нь авж байгаа юу. Эрдэнэт, Дархан, Дорногов, Өмнөгов гэдэг энэ онцгой аймагуд байна. Эдгээр дээр та нар нэг онцгой анхаараач ээ. Энэ дээр энэ ямар төлөвлөгөө байна. Дараачийн асуудал энэ бид нар одоо вакцинжуулаад дэлхийд даяараа явж байгаа энэ хоёр дахь тунгаа хийсэн хүмүүсийг чөлөөтэй зорчдог болгоно гэж одоо яриад байгаа. Энэ журам нь хизээ гарах вэ? Энэ хөрөнгө оруулалт, бизнес, аялал жуулчлалд үнэхээр хэрэгтэй байгаа энэ журам. Тэгээ энийг эртхэн одоо үндсэндээ ингээд Монгол гэхэд одоо үндсэндээ хоёрдугаар тунгаа хийлгэсэн хүмүүс, дархлаа нэгэн тогтцсон хүмүүс бол ингээд гарч ирж байна шүү дээ. Эхнээсээ бөм бөнөрөө. Тэгэхээр энэ хүмүүс зориулсан журмаа хизээ гаргах юм бэ? Яг хурдан гаргаач ээ. Тэгээ энэ ийм гурван асуултанд хариулж өгөөч ээ. За баярлалаа. За амар сайхан сайд. За газар тариалан уул уурхайн тасралтгүй үйл ажиллагаа явуулах ёстой аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааг бүх талаар саад бэрхшээлгүй явуулах тал дээр тухайн ажлын байр орчиндөө гэсэн ийм шийдвэр гарч энэ үед хэрэгжиж байгаа. За бомбын үйл ажиллагаа экспортыг дэмжих талаар улсын онцгой комиссийн шийдвэр гарч одоо бас явж байгаа. Энэ тутал Монгол улсын бомбын зөвлөлийн 4-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар бас зарим асуудлуудыг шийдвэрлж ялангуяа энэ бомбын хэллийн бомбын орчмын халдвар хамгааллын дэгдлмийг сахих замаар экспортын бараа бүтээгдэхүүний одоо гаралтыг нэмэгдүүлэх, ачаа тээврийн эргэлтийг бас нэмэгдүүлэхтэй холбоотой олон ажлууд хийгдэж, төлөвлөгдөж явж байгаа. Цаашдаа ч гэсэн одоо нэмэгдүүлэхтэй холбоотой бас төлөвлөсөн ажлууд байна. Жишээ нь одоо замын уудс сумын чиглэлд бот хоорондын ачаа тээврэлтийг ялангуяа замын үүдэд бол бас бөөгнөрл их бий. Өдөртөө нэг 200 машин гарддаг байсан бол одоо дунджаар 100 машин гарч байгаа гэдэг ийм мэдээлэл байгаа. За хилийн бомбд хийгдж байгаа тээврийн хэрэгслийн ариутгал халдвар гүйтлээс эхлээд хоёр талын хилийн бүс орчмын халдварын эрсдлийг бууруулах хоёр талын тавьж байгаа шаардлагын хүрээнд бас зохицуултууд хийгдэж байгаа. Ялангуяа энэ бас шивээ хүрэн гашуун сухад бомбтоор нэвтэх нүүрсний экспортын хэмжээг нэмэгдүүлэх нөхцөлийг бүрдүүлэх ажлууд бас давхар хийгдэж байна. За журам боловсруулагдаад үндсэндээ бэлэн болж байгаа. Одоо энэ хөл хорионоос цааш хатуу хөл хорионы хугацаа дуусаад тэгээд хоёр дахь тунгаа хийлгэсэн 14 хоногийн хугацаа өнгөрсөн иргэд орон нутагт ямар нэгэн шинжилгээ бусад асуудал шаардахгүйгээр зорчих боломжийг бүрдүүлэх журам бэлэн болж байгаа боловсруулагдаад. За тэр газар тариалангийн бүс орчмын вакцинжуултын ажил бас эрэх дур